Бидийн дунд арчээ. Наран хүртэл ядраад буцаж байна. Навч шаарлаж модод нүцгэрхэд надад ч бас нэг нэгээрээ сарж байна. Налгаар өдрүү түр азмэж ирээд намайг хуурчгаад явчих шиг. Нэг л өглөө сэрэхэд дотор нүхтэй юм шиг хоосон мэдрэгдэн. Салхи хүртэл үнэ хэлнэ. Юу ч мөнх биш гэдгийг шимэн. Сэтгэл зэлмэж байснаа гинэт сүүдэр дараагдаад дуугүй чилжин. Намар надад гоёж гэлээ хүний. Надад үнэн, надад хатуу. Бүгдийг хаман аднаас аль би үлдэн. Бодвол надтай шар навч шиг унсан дурсан мэж. Шагах зүрхний минь ховдолт. Намар ирэх бүрд би намайг хэн байсныг сананда. Хотон гудамж навч дүүрэн. Хөлөө чимээ хүртэл зөөлөн. Хүмүүс дулаан хувцас өмсөн. Харин сэтгэл яагаад нүцгэн. Өнгөн гоё төгсгөлийн хүйтэн. Өвөлдөө алхав завсрын зогсоол. Өчигдөр инээж авсан мөртлөө өнөөдөр бодолдоо төрсөн би хэн бэ? Намар бол миний той, надад худлаа хэлдэггүй. Юу алдсан харуулж хаад юу ч буцааж өгдөггүй. Магадгүй энэ хоосрол миний дотор итгэл сэтгэл. Илүү гэслөхнийг авч чадна. Мэрэгшин арз барьд бэлдэн. Намар надад гоёж гэлээ гүний.